Алуурчид нь шийтгэл хүлээсэн гэж чи бодож байна. Яриан тань харилцаа нөгөө суудлаа. Тэд илүү хүчтэй, илүү баян болохоос. Гэтэл би яагаад Юу гэсэн үг те? шийтгэл хүлээх ёстой гэж. Тэгэхээр өшөө авахын тулд Юу үзэх гээд байгаа юм бэ? Мангас болсон байх. Би энэ зүгээр зүгээр одоо 13 жилийн өмнө намайг жаалбар миний аав хүүхэд тэрнийг тийм гэж бодсон. Би биш. Тийм учраас бид ярилцсан. Ялахын тулд хатуу ширүүн байх. Тэднээс ч илүү айдас мангас байв. Би өөртөө үнэхээр хамгийн гол нь эрх. Эрх мэдэлтэй байхад бүх юм боломжтой. Бүүч. Хамгийн гол нь Тэр чи хийсэн яаж болсныг мэдмээр байна. Чи хүү хүний хийсэн бичлэгийг олох боломжтой. Бод.